За сайн байцгаана уу? Ээжүүд нэвтрүүлэг эхэлж байна. За ингээд бид нар нэвтрүүлгийнхаа уламжлал ясаар гайхалтай зочдуудыг урьдаг байгаа. За өнөөдрийн зочин бол Монгол улсын гавьяач жүжигчин Батцэг гэж байгаа. За ингээд бүгдээрээ зочинтой уулзъя. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Асаяке Япон косметик. За ээжүүд нэвтрүүлэг үргэлжилж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт мань хөлтэй сайхан зочин ирсэн байна. За Монгол улсын гавьяач жүжигчин Батцэг ч мань хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За сайн байна. Тэгэхээр манай ээжүүд нэвтрүүлэг бол одоо тий ээж хүмүүс өр хүүхдүүдэд хэрхэн яаж өсгөдгийг, тий хэрхэн яаж хүмүүжүүлдэг, тэдэнд яаж анхаарал тавьдгийг ингээл нөгөө нэг ээжүүдийн дотны яриа байдаг штэ. Тэр яриагаар бол үргэлжилдэг байгаа. Тэгэхээр тэртээ олон жилийн өмнө одоо болж байсан тий анхныхаа хүүхдүүдийг үлгүйдэн авч ирсэн тэр сайхан дурсамжаас эхлэх үү? За тэгээ. Ер нь хүн ингээд дурсамжинд аялахлаарэ дурсамжаар аялахлаарэ хүн яг тэр үеэрээ амьдарч тэр үеэрээ амьсгалж сэтгэл их залууждаг. Тийм би хүүхдүүдийнхаа жоохон байснаа жоохон хүүхд ингээл гүйж явахад хараад миний хүү саяхан шиг нэг юм парас юм байж үлээ гэж боддог. Ээж нь хүүхдээ хөтлөөр сургуулиас гараад л тортой юмаа барьчихсан ингээл явж хад би саяхан яг ингээл явж исэн ингээл нэг тийм хорхон зурныг сайхан тэр залуу зандан явсан тэр үе санаанд ордог. Ер нь хорвоогийн юм болгон байраас олж идэг шүү дээ. Одоо та нар бол одоо мэдээж яг эд сайхан хүүхдүүдэд боожуулж өсгөж байгаа бага насны хүүхдүүдтэй магадгүй тийм ээжүүд байгаа гэж санаж байна. Тэр үедээ бол бид нар бас ингээл хурдан том болоосаа гэж хоног тоолоо жил тоолоо тий. Тэгээд нэг өндөр сайхан залуу сугдаал явж байхаас одоо намайг онгоцоор ч юм уу машинаар ч юм уу ингээл лавал явж би суучихсан ингэхийнсэн гэж бид нэр их мөрөөддөг л дээ. Тэгэхээр та нарт бол одоо тэр хүүхдийн хамгийн та нарыг баясгасан тэр сайхан цаг мөч та нарт байна. Та нарт эмэгтэй хүний гоо үзгсэн цог залбаа байна тий. Би одоо тэр мөрөөдчихсэн яг цаг үедээ ирчихсэн миний хүүхдүүд одоо том залуучууд болчихсон ажил хөдөлмөр хийгээд ингэж ирж байна. Тэгээ бодглохлоор бас нэг хөнгөн гуйныг намайг уяад байдаг. Тэр юу гэхээр миний өнгөрөн одсон залуунаас миний хүүхдүүдийн минь дэгж дэрвжсэн хөрхөн балчир тэр томоогүй хэрнээ дандаа намайг баясгаж ирсэн. Тэр мөчүүд намайг дандаа ингэж араас ус ингэж чангааж яадаг. Тэргээр би ингэж аялж хүүхдүүдийнхаа зургийг харж зурсан битсэн. Би бас ийм хөрхөн зургнууд энэ төр авчирсан л та бас надад бол энэ их үнэтэй. Үнэтэй яах. Та нарт бол одоо өөрснөө яг энэ цаг үе дээр явуулахлаар хадгалж яах нүгөө мэдэхгүй. Ер нь бол хадгалаарай. Тий, эр өсч эсхий сун тэгээд хожим ингээд ямар ч төрийн том хүн болж улс орныг удирдах явах юм бэлээ. Тэр үед нь ингээд зурчихсан юм альмыг харуулад ингээл бацар нөгөө ерөнхийлөгч чинь чичээд юм уу тий. Та нарт бол тэр хүүхдэд ч гэсэн их бахархалтай сайхан юу байх болно. За энэ ингэж байна. За шилээ солилцох бол миний хараа муу красный мяч каталсэдэр энэ багш нэг алтагийн засаад өгчөж өөрөө алдаатай бичсэн. Бодвол одоо 1-2 дугаар ингэсэн баг. Энэ ивэлийнх юм байна. Тэгээд энэ ингэж бичсэн гоё. Би чөлөө аавч болох уу? Нийлбэл бичсэн. Тэгээд би ээж аав тэйга 4 дахь өдөр Польш явлаа. 7 хоноод хүрээд ивэл гээд багштай чөлөө гуйж байгаа. Тэгээд алим зураад ингээд өхнөө шүү дээ. Сургууль явдаг байсан уу? Тийм. Сургууль их олон сургууль явсан. Тэгээ одоо энэ хоёр бол ингээд ээж нь энийг ингээд хадгалж яадаг гэж мэдэхгүй. Тэгээ би дараа нь одоо ачтай болохлээр ч юм уу үзүүлнэ. Аавын чинь зурсан юм сурчээсэн дэвтэр хар нөхтөөдэй. Энэ бишрэл одоо Мартин амнаар миний ээж гэдэг зургийн уралдаан зарлахгүй юу? Тэгсэн чинь энэ нэгдүгээр байр хэлсэн. Тэгээд одоо яагаад хэлсэн бэ гэвэл тэр нь нөгөө хөвгөлтэй. Мэгтэй учраас хүн болгон намайг гэж таньдсан. Тэгээд нэгдүгээр хэлсэн. Тэгтээ адилхан зурсан байна. Адилхан гоё зурсан. Яг тий тэг хүүхдийн болохоор тэгэл байдгаараа л хичээсэн л байх л та. Хоёулаа урлагийн хүн байгаа шүү дээ тий. Тэгэхээр ер нь одоо нөгөө өөрснөө урлагийн хүмүүс чи хүүхдүүдэд урлагийн хүн болохгүй гэдэг бас нэг тийм нэг хатуу юм бариад байдаг. Тий. Та хоёр бас яг тэгжээгүй яав юм. Ер нь би бол эвэл бишрэл хоёулын өөр мэрэгчлэр
сурах гэж оруулсан шүү дээ. Дэс сургуульд. Тэгсэн чинь хоёулаа 1 жил болсны дараа одоо нийлж агаад нэг өдөр л уулзсан хэдүүлээ. Бид нар нэг гэрээ хурал гэж нэг юм хийдэг. Тэрийг манай ээж аваа бас л олгоотой л та. Тэгээд би нэг өдөр ингээл ясан чи вайн бэлдээл нэг өдөр чинь цай май энэ болоод ээжийнхээ дуртай шоколадыг тавиад тэгэл суугаад ингэж байна. За юу болчих вэ гэсэн чинь өнөөдөр хэдүүл ороо жоохон сууя. Нэг чухал юм ярина гэл инээгээл ивэлч нэг юм жоохтой инээгээл унд. Тэгэл би ойлгосон л та. За ямар нэг юм гойх гэж л гэж утсан. Тэгсэн чинь би тэр одоо киноныхаа найруулагчаар явмаар байна гэх. Үгүй миний хөө гэрийн бараа хардггүй тэгэл цалин цагаан инээ тэргээл ингэ бодож амар их өөр шүү дээ. Би тэр та нар зүгээр л харжээ. Одоо би тэр байдгаар хичээд тэгэл одоо Монгол хүн болж төрснийхээ хэргийг гаргана гинэ. За миний хөө энэ чинь одоо түмэн одоо хичнээн 100 200 сая хүнтэй тийм газараас эндээс чинь юм хийн гэдэг маш хатуу. Та нар монгол шигээ бодож болохгүй гэлсэн чинь ээж авд тайстай хичээн тайстай хараарай гэх. Ганцхан тайл уу юм. Тэгсэн чинь аав нор жоохон сонсож гараад явчихвал чи нөгөө хурц асуудлаас зогтож байгаа. Тэ? Ерөнхийдөө хүүхдүүдийн талд ш. Тэгэл маргааш нь ээж нь бодъё гэж хонс. Тэгээ маргааш нь би бас л өргөцсөн л дөө. За би өөрийнхөө таавар явсан. Тэгээ бас над тэгээд таныг аавтай суух гэж хахад нь битгий суу гэдэг юм эсвэл суу гэл хин нэгнтэй ингээл эм тэгийг үздэг гэнэ. Үгүй. Таныг ийм мэрэгчл аав сур эсвэл бол гэж хин нэг нь тулгааг үздэг. Үгүй. Та өөрийнхөө таавар эмчиж яагаад бидний өөрийнхөө таавар сурахгүй байгаа бэ? Хас айхтар тий. Тэгэл ер нь яг тэ одоо бас тэр нэг бодлын хүний бас эрх чөлөөг мэдрэх аз жаргалтай байх бас нэг зүйл шүү дээ. Тэгэл би хүүхдүүдэд за та хоёр өөрснийгөө сур тэгтэл амжилттайгаар хинч биш амьдралд явж болохгүй хэн нэгэн байгаарай. Амьдрал их утгатай байх хэрэгтэй шүү. Амьдрал төлөөс заавал байдаг. Тэр төлөөсийг та нар хөдөлмөрлөж төлөх хэрэгтэй. Дараа нь лангуун дээрх талхаа авчвал мөнгөний өгчөөд лангуун дээрх талхаа аваад идэхэд их хамттай байдаг шүү гэлсэн. Ажиллана яжстай зүтгэнэ л гэлтгсэн. Тэгэл одоо зүтгэж л байгаа ах гэж санаж шүү дээ. Энэ 2000 онд аавынх нь хийсэн зүүдэн дээрсэн хонгорхон ээжээ гэдэг киноны Сэрчмаа дуугийн дуулжсыг сайхан дууснаа ингэж үү. Хардаа миний хөө. Ээж нь хүүгийнхээ өгч явуулсан мөнгөөр хараа ороод ирлээ. Ээж нь хүүгээ дахиад эцэж орхиж явахгүй. Ээж нь дахиад таашаач явахгүй. Хөгжмийн дэвцээ үлзийхүү сая гавья тавлаа. Үлзийхүү маань бас үлзийхүүдэд баяр хүргэе. Үлзийхүү маань энэ гол дүр тоглодог. Золбот маань тоглодог. Одоо энэ тоглосон залуучууд маань бүгд гавья тулжээ. Тэгэхээр бид тэр хөгжиж байгаа шиг бас их амжилттай явсан сайхан жүжигчдийг бид нар олж харж тоглуулсан юм шиг байна. Тэгээд хоёр хүүхэд маань бас энэ араас сайн сайхан явах байхаа гэж найдаж штэ. Тэгээд ер нь бол хүүхэд гэдэг бол бидний ирээдүй. Тэ? Тэгэхээр бид нар өөрснөө ирээдүйд ямар шүү амьдралаар хэний гарыг харж амьдрах уу гэдгээ сонгоно гэдэг бол хүүхдийн ирээдүйн байгаа юм. Ирээдүгээ хүүхдийн ирээдүйг зөв сонгож чадах юм бол бид нар өөрснөө өглөөд ирэхин цагт сэтгэл амар бас ирээдүг гэрэлтэй байна шүү дээ, тийм ээ. Тийм тэгж боддог би. Одоо хүүнэрийг одоо шилэх юм бол хүмүүжүүлэхэд их хэцүү байдаг. Ээжийн үүрэг оролцоо их байдаг гэж ярьдаг шүү дээ, тий. Та энэ тал дээр бас юу хэлэх вэ? Тэгэхгүй би одоо энэ дээр их олон хүмүүстэй санаа зорьдог шүү дээ. Жишээлбэл ингэдэг манай ээж болохоор их шаардлагатай өсгсөн. Бид нар ч одоо 4-5 улсуудыг чинь тэгжил өсөхгүй болохгүй л байна л та. Би болохоор өөрөө хүүхдийг тэгж их барьж өндөр шаардлага тавьж тэгж өсгөхийг би бол нэг зүг гэж боддгоо. Тэр хүн чинь өөрөө хүсээд ирээгүй
одоо ээж аав хүүхдтэй болохыг хүссэн учраас тэр хүнийг төрүүлсэн шүү дээ. Тэгэхээр тэр хүнийг бас өөрийнх нь хүслийн дагуу амьдруулах үүрэг биднэрт байгаа байхгүй. А буруу юм хэвэл мэдээж бид нар хэлэн залан загнан тийм ээ. Тий. Тэгээд би тэр тал дээр жоохон зүрдэг ээж маань биднэрт их шаардлага тавьдаг гэсэн болохоор би тэрийг таашаадгүй дээш тэгж утсан байж магадгүй. Тэгээд хоёр хүүхдээ би зүгээр таавар нь байлгахыг боддог. Тэглээгээд мулхуу болохгүй шүү дээ хүүхд чинь. Улам юмыг илүү ухаарна, ээж аавынхаа хайрыг ойлгоно. Би хүүхдүүдэд бол хүүхд насын эргээд ингээ бодоход их сайхан байгаасаа гэж боддог. Яагаад тэгж бодсон гэхээр би хүүхэд байсан үеэд хожим ингээд айл болоод, ээж болоод, эзэгтэй болох гол ядаж явахдаа би боддог ус миний баг нас яаж өнгөрсөн, миний ээж аав хоёр ямар шүү байсан гэж бодоход би багтаа цуслан дээр байсан, ээж аавын бидний төлөө гаргасан сэтгэл, тэгэл ачааны машинаар нүгөөд цуслан гарч исэн. Тэгэл гуц муцсан тэр ингээл ороогоо нүжсэн тэр болгоны би боддог. Ээж аав хоёроо хойно сурж байхдаа аав надад алтан унаг гэдэг юм үлгэр биччихсэн унаг шараад будаад зурчихсан тийм захиа явуулж ирснийг энэ их тод санагддаг. Тэгэл би ерөөсөө хүүхдийн бага насыг их сайхан дурсамж дүүрэн аз жаргалтай байх хэрэгтэй юм байна гэж бодсон. Тийм хүүхд илүү их дээшээ оргилж илүү их энерги ирчмээр сэтгэл нь сэнэглэгдэж байдаг гэж боддог. Тэгэхээр би бас нэг юм асуумаар байна л да. Та бол Америкт бас айгүй олон жил болсон тий. Мөн Герман, Польш гэл нэлээд олон газруудад бас амьдарч үзчихсэн шүү дээ. Ер нь гадны улс орнуудын тий ээжүүд тий эмэгтэйчүүд үр хүүхдүүдэд өсгөх арга барил нь ер нь ямар байд юм бэ? Ялангуяа би бүр танд Америкийг л асуух гэдэг юм л да. Би Германыг бол нэг сайн мэдэхгүй. Тийм бид нар ч нөгөө цирк гэх тусдаа өөрснөө байсан болохоор өргөн олон нийтэд нэг холбогдох нь баг байсан. Тэгээд бид нэр их нүүж явдаг байсан. А Польшууд бол одоо миний хүүхдүүдийг Польш Элла гэдэг хүн хардаг байсан. Тэр ганц хүүхдээ хүн Оросд эхнэр аваад тэнд амьдардаг болохоор хүүхдэд гачин хайртай ганц хүүхдээ хүн тэгээд ганцаараа амьдардаг байсан. Тэгээд ивэлийг ингээд харах гээд ирэхдээ ийм програм боловсруулсан юм. Би хөөхөн би тэр үеийг гайхдаг байсан. Юу програм боловсруул тэр хүүхдийг чиг хүндлэх нэ хүүхд бол загнуурын баял гэдэг байгаа тийм ойлголттой. Тэгсэн чинь бүр ингээд програм бичээд ивэлгөө өглөө би кашин нэдүүлнэ дараа нь жоохон амраан тэгээд тийм юм арга тоглоом тоглоом энэ заа тэгээд шаарны талбайд авч нөгөө шаард бөмбөлгтэй нэг тийм өсөрдөг талбай байдаг байхгүй юу манай доохонд тал тэрэн дээр авч шаарны дунд одоо тоглуулах л дээ тэг өдрийн хоолыг бифштекс хийж өгнө жоохон шүл өгнө гэд тэг өдөөс хойш үлгэр ярьж өгнө гэд бүр ингээд тэгээд унтуулна энэ бүгдийг нь яадаг тэгж тэгээд би тэр хүнээс би их юм сурсан л да тэгэл хүүхдтэй их том хүн шиг харьцсан тэр хүндлүүл сурсан хүн гэдэг чинь бусдыг их хүндэлдэг тий тэгээд би ингэдэг юм байх шүү гэж ойлгож авал панелгаас их юм сурсан харж авсан. Тэгээд өөрөө ч тэр байж байгаа тэр нэг тийм өндөр сайхан биетэй тэгээд нэг ярьж байгаа тэр тийм дөлгөөхөн нэг тийм бодлогошилсан харцтай тийм гоё биеийг сайхан авч явдаг үг яриа нэг тийм цэгцтэй тийм хүн байсан. Тэгээд тэр панелаг бас их сандаг. Ивэл сая намайг өвөл очиод ирэхэд бас хэлжлээ л. Би таадах явах санаж байна. Тэгтээ панела намайг их гоё хардаг байсныг би жоохон сандаг энэ төр гээд хүүхчин тэгээд энэ багын юм чинь дулсан зарим үлддэг байна шүү дээ. Тийм. Тэгээд өөртөө сайн хүнийг ч гэсэн айгүй сайн мэддэг шүү дээ. Мэдлгүй яг тийм тий айхтар шүү. Америкт бол хүүхэд бол бүрэн ихтэй байдаг л да. Одоо тэрийг хүн тайлбарлахад манайхан бол бас жид ойлгохгүй болов гэж би болгоомжилж байна. Америкт зөндөө олон хүмүүс явж байсан болохоор тэр улсууд бол ойлгоно л доо. Би өөрөө анх бас ойлгохгүй байсан чинь жишээлбэл манай найз намайг очиод ингэсэн. За найз энэ чинь хүүхэд гэдэг чинь номер 1 шүтэлг нь юу араа гэдгсэн чинь одоо чи машинд ингээ хоёр хүүтэйгээ явж илаа. Тэгээд хүүхд чинь буруу юм хэллээ. Яах гээд байгаа юм чи гэл далаалаа бол хажууд машин чинь шууд 80 дуудаад чамайг цагдаад өгнө штэ гэлэхгүй. Хөөх яагаад тэгж байгаа гэсэн чинь хүүхдээ одоо хүчрхийл дарамтлах гэж байна гэж үздэг. За тэгээд хүүхдээ ингээд эзгүй тэрхтээ дэлгүүрийн гадаа орхиод ингээд орсон манай нэг монгол хүүхэн тэгсэн л тэгсэн чинь хүүхдээ аваад явчихсан цагтаа. Яагаад гэвэл чи өөрийн хамгаалах чадваргүй хүүхдийг олон нийтийн ганцаар ингэ орхиод явчихсан. Хүүхдэд аюултай нөхцөл үүсгэсэн гээд ээж нь би цонхоор хараад юм аваад ингэж байжсэн өөр хүн харах хүн байхгүй гэдгсэн. Хүүхд харах хүнгүй гэсэн чинь нөгөө тэр цагдаа аваад явчихсан чи хүүхдийн хураадаг тэднэр чинь нөгөө одоо тэр баян нийгмийн хлахтаа одоо хүний хүүхдийг хураагаад тэгээд тийчээгээд бариад ингэ гэдэг ч юм уу их асуудал та. Тийм энэ хоёр чинь Google-тэй кино үзээд идэг ус англи дээр. Тэгэл одоо шулганаал юм яриад байдаг. Тэгээд тэгж хатал хүүхд чинь ярианы хэлтэй болчихд юм шүү дээ. Хүн ер нь ярианы хэлтэй болоход бол ер нь тийм хэцүү биш. Бичгийн хэл чинь их чамбай сурахгүй болохгүй шүү дээ. Тэгээд энэ хоёр чинь
хэлний суурьтай болохоор очиж сургуультай орчин. Тэгээ Монголын сургуульч нь их програм их нягт байдаг. Компактны. Тийм учраас тэнд очиод нөгөө хоёр чинь ингээд шалгалтаа өгөөд анги алгасаад ороод иддэг байсан. Ер нь Монгол хүүхдүүд очихлээр гол анги алгасаад орчдөг. Тентгийн сургуультай бол хүүхдийг таавар сурж байгаа дээд ангиуд руу начааллын нэмт юм шиг байна. Тийм. Хүүхдүүд бол тэндээ очиод хурдан тасч шít. Миний хувьд бол одоо нэг хэцүү юм байхгүй. Дэлгүүр орохдоо би ч угаасаа идэхэм дэх мөнгө өрдөг. Хүнсний дэлгүүрийн хой битэж шүү дээ. Би барааны дэлгүүрийн хой битээ биш. Хүнсний дэлгүүрт орохдоо л одоо бүр хавийн юмнуудыг авна. Тэр машины багажийг чинь дүүртэл авна. Хүнс манахаас хямдхан Америкт манахаас хямдхан. Джеймс Мис бол одоо бүр миний мэдэхгүй юм байна. Би одоо мэддэг хэдийг л авахаас мэдэхгүй Джеймсүүд их байна. Ногоо могоон хүртэл. Тийм тэрэн дээр бол сайхан л да. Тэгээ цаг агаар сайхан утаам уняар байхгүй. Тийм хүүхд бол тэмт дасахад бол тийм их хүндрэл гараагүй. Тэгээд яг хар тамхи мамх гэж зарим улсууд ярьж байсан. Би хоёр хүүхэдтэй хэлсэн. За тэр хар тамхи миний хоёр хүүхэд бол угаасаа тамхи татахгүй шүү. Тэрэнд орол пив уучдаг бай том болоод тэр уудаг нас маснд хүрхлээр хар тамхи мамх энтрийг бол ерөөс сонирхож үзэхгүй шүү. Зүгээр амны тамхи энтрийг бол та хоёр багын дахтаа нэг одоо боргод дүүрээр ингээд дахтаа зам дээр татаад байж хатан авчиж далайн ээжийн худалдагч намайг орсон чи наад хоёр ч сая тамхи татчих би загнаад гээд тэгээ тэр наавынхаа тамхинаас нэг ширхгийг аваад зам дээр хойлоо завил сууж байгаа татсан байгаа. Тэгээ тэр бол тэр хоёрын насан туршийнхан татсан тамхи л да. Тэгээд би дараа нь хэлжсэн миний хөө тамхи татах бол угаасаа тийм шүү дээ. Америкт дандаа тийм хар бор ажил хийдэг тийм улсууд ядраад ингээд тамхиар өөрийнхөө ядаргаа аюугаа тайлж ингээд стрессээ тайлдаг. Энд өөр албан газар ингээд тамхи татж байгаа хүн чи харахгүй байгаа үстэй гэд тэгдэг. Тэгээ аав татдаг ш тэгээд аавынууд насаар нь татсан юм ээж нь юу хүү гэж бод юм а. Тэр яг ингээд баг залуудаа ингээд буруу зуршил руу санамсаргүй орсон л байхгүй юм нөхөө тэгээд аавыгаа алгасчих бусдын миний хөө тэгээд та хоёр тамхи татахгүй шүү гэд. Тэгэл тамхи татдаггүй улсуудыг л их нэрт нь хүлээлгэж өгөх гээл байх ш. Нэгийг өгчихсэн тий. Явах уу эсвэл Монголд авах уу Монгол утаатай байна те хүүхдийн боловсрол ийм байна нэмлэг хүрэлцэхгүй байна гэж мэддэг штэ магадгүй яг одоо ингээд эргэлзэж байгаа ч юм уу те бидний дунд ч гэсэндээ эргэлзээ сууж байгаа хүмүүсээс байж л байгаа ш те хүүхдүүдээ одоо яаж гоё орчинд өсөх үү хүн болгоны л энэ мөрөөдөл ш яг тэдгээр эмэгтэйчүүд ээжүүдэд та бас юу гэж зөвлөх вэ? Би өөрийнхөө жишээн дээр ярил л да. Би одоо 2000 он гаргаад хүүхдүүд аваад явсан. 2000 оны үед бол бид хоёр бизнес эзэлж ирсэн. Нэг цэргийн хажуу талд нэг жижигхэн байшин босгоод авчихсан. Өөрснөө компанийн доор студиуд би тэр студийнхаа захирлыг хийгээд яг эд одоо ингээд Монголч студийн кинонуудыг хийгээд би өөрөө тэр жинжима зүүдэн дээрсэн хонгор хийжээгээл энэ кинонуудаа тоглож илаа. Тэгээ яг тэр үед хүүхдүүд маань одоо цэвэр англиар ярьдаг тийм газар сурмаар байна ээжээ гэсэн болохоор би энэ дээр ёстой өөрийгөө хэд дахин хуваагаагүйгээр хувааж ирсэн. Нэг өдөр Батцэцэг болоод дотор байгаа Батцэгтэй гаднах нь тэмцэлтэй л бодоод унтаал усхлаар ингээд би зөв гэж боддог. Ягаад гэвэл хүний амьдрал оронгоор өөрчлөх гэж байна. Аав нь болохоор одоо энэ босгосон энэ амьдрал дээр хүн чинь хайртай байна шүү дээ. Тэгэл тийм яхаа үгүй одоо хоёр хүүхдээ л явуулчих. Хоёр хүүхдээ явуулна гэхэлэр их хүний сэтгэл чинь ингээ гогдоод байгаа юм чинь. Очоод одоо нөгөө хувц сунраа угаах, хоолоо хийх гээл зүдрээ зутраал өндөг болоо. Тэгэл жолоонд барьж суртал нь хэн хөзөөхөө миний хоёр хүүхдийг. Тэгэл daarаал бөөгөөл явна мөнгө төгрөггүй ингээл бас хүний ирэх шүү дээ хүүхд чинь тий. Тэгэхээр яадаг бол гэснэгүй би одоо тэгж одоо яах гээд би энд одоо ингээл алтан дээр сандаалал одоо бүр жигтэй хэм болох гээд байгаа юм уу би яах гээд байгаа энд ингэжсэн дөрвөл надаас гарчсан энэ муу хоёр хүүхдийг би нэг хөлийн дөрөнд эргэн би боожулж байгаа юм шиг энэ хоёрыг нэг эрүүлтсэн эрүүлсүүд болгоод тавих юм бол бүр их томоор ярих юм бол улс их орнд хэрэгтэй тийм ээ за зүгээр ойр зураар ярихад бол би чинь одоо бас нэг хоёр хүүхдээ хүн шиг болгочихно гэдэг чинь ээж хүний хувьд их бахархал байхгүй улс их орондоо кинондоо амар том гавьяа байгуулснаас дутгааргүй л гэж л бодохгүй тэгэл ингээл өглөө бос болгондоо би нэг хэсэг их хямарч байсан. Зөв буруу юу яах вэ гэж эргэлзээл. Аливаа нэг юм руу ороход хүн дандаа эргэлздэг. Тэр эргэлзээг бол хүн зоригтой давхал хэрэгтэй. Гэхдээ сайн бодох хэрэгтэй мэдчихэр. Бас буруу юм дээр их зориг гаргах юм бол болорсон юм болно шүү дээ. Тэгээд би за би энд ингээд хүүхдэд өсгөөд би эндээ байвал яах вэ гэдэг бодлоо. Одоо би өнөөдрийн насн дээр ингээд 60 гарчаад байж хахад би эндээ хэрвээ ингээд байж ивэл гэд тэр үед бодож байгаа шүү дээ. Тэгэхээр би ингээд хөшрөөд ирэхлээр яхад миний хоёр хүүхэд заа нэг гадаад яваад төгсөөд ирэх.
Тэгээд төгсч ирээд нөгөө хоёр чинь нөгөө хий тэнд нэг зутарч нэг дээд сургуулаа төгсөөд яваад ирээдүйн яг миний заа зүйлсэн ээжийнх нь үг чихэнд нь хоногшиж ингэж өсөх чиглүүлэх барих тал дээр ингээ бодох. Ээдээ би хоёр хүүхдээ дагаад явсан. Энэ чинь миний амьдралын утга учир хамаг ирээдүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл бодсон. Тий одоо ингээд сонгуульлал нэг нь солигдсон дараагийн нам гарч ирэн тэгэл одоо тийм хандив ийм хандив гэл одоо ингээд тэгэл сайхан муухай хандна илтвэ янз болно шүү дээ. Одоо тэрэнд чинь одоо бизнесийн их өртөн. Тий. За нэгэнд нь очиад рекламад ороод эсвэл сурталчилгаанд ороодох гэд бид нар бол үйлчлэл шүү дээ. Тий тэр чинь бас л тэгэл одоо өөрөөр хэлэх юм бол хүмүүст нэгдүгürt ажил гээд явчихна хоёрдугаарт нөгөө улсууд чинь та нэг газар нэвтрүүлэг хийгээдгээ сонгуулийн юунд ороо гэхлээр та нар чинь мэрэгчлэрээ тэр дээрээ хэвд очиод ажиллая хин тий. За ингэхдээ чинь дараа чинь тэрнийхт нь орвол энэ болно энийхт нь орвол тэр болно. Тийм гэх мэт манай дээр нь тийм их амбицэгтэй. Тэгээ би бодсон за ерөөсөө өөрт насан туршид үлдэх миний үр үндэс минь хоошдооч надаас хувирч өөрчлөгдөхгүй хоёр хүүхдтэйгээ тэлээ явахд их зүүн гэж бодсон. Тэгээд би маргааш нусал за үгүй Америк явъя гэдгсэн. Нэг юмнуудаа яах вэ гэж. Машингаа зарна тэрийгээ тэгээд энийг ингэ тэгэл яасан. Тэгсэн чинь Машка дими баха гэлтгсэн. Тэг ухт нь ээж яг нь ээж чинь ерөөхдөө бас ерөөхий сайдчтай. Манай хоёр хүүхдээ ерөөхийлэгч байна уу ерөөхий сайд байна уу гэх тэр нэг оньгойг унссан юм шиг байгаа. Тэгэл арт түмэн нэг санал гаргая гэх. Тэгсэн чинь би одоо тэднийхээр ерөөхий сайд шүү дээ. Ерөөхий сайд ерөөхийлэгч. За чи явахгүй бол бид нар явлаа би хоёр хүүгээ аваад явлаа гэл Машка тэгсэн чинь Машка маань маргааш нь босвол за аав нь явлаа юм хумаа одоо яах юм бэ хоёлаа гэд за тэг аргыг олноо л гэдсэн. Божиг нуулсан шүү дээ. Ийш нь контейнер тэгээд тийш нь контейнер тэгээд нөгөө эндээ чухам зүгээр өстэй социализм капитализмыг байгуулах гэдээсээ үнжингээд өөрчлөлтөд явчихсан юм чи тий. Тэгэл ёстой нэг л ясантаа тэгээд би очиод бас цөөнгөө удаа хүүхдүүдэд хэлдэгс. За ээж хоёр нь өөрсдөө бодоод бие тавар хийгвэл тэр олон жил зүтгэсэн юм дээр тэгэл сандаалаад байж болох байсан хүн зарчаал хэдэ ажиллаж байгаа тэгээ байж болох байсан. Яг хүчрүү том компани ч гэсэн биш ч гэсэн бит хоёртан бол тэр чинь их хөдөлмөрийн үр дүн их олон жилийн зүтгэлийн үр дүн байсан шүү гэж хэлдэг. Тэгэхээр л нөгөө хоёр чинь мэдж байгаа. Тэгээд эрэгтэй хүүхд бол ер нь ээжтэй их ойр байдаг. Тэгээд юмыг ингээд ойлгоод ингээд яхад ер нь ээжийн үгийг бол гэтэл нөгөө ойлгочихоо л. Тэр нэг өөрхөн тэгээд би өөрөө залуу байхдаа хүнийг тэгж хардаг байсан чи 50 та өнөө чинь хөөхөд талийнхан төгчтэй л гэж боддог байсан. Залуу нас тийм болчихмгүй. Тэгээд би хүүхдүүд маань тэгж бодд юм уу яадаг ээжийг их хайрлна. Тэгэл далайн давлгаан цохиулж яа гэл одоо хүүхдчил одоо намайг тоглуулах гэдэг. Ээж нь тэр тоглооны пянгийн даах ч юм уу ч юм. Тэгэл тэнд очиж ийм юм үзье. Ээж нь тэгээд энд одоо хоол идэнэ гэдэг нэг газар зогсоолоод ээж нь одоо амттай шиг ингэж явах байл машинд яваал тэгжээс нэг газар орж хоол идэх нэг газар бүр ядарчлаа. Очиж хөвт тэгээд Огны хөөрхөн зугаатай ойлгох. Үгүй програм яаж байгаа. За ийм програм хийсэн биш гэ өнөөдөр би тэгэл ивэл биш л гэдэг одоо ингээл. Тэгээ манай нөгөө бэрчэн бас их хөөрхөн шүү дээ. Охин хөвч их хөөрхөн юмыг их гоё аялуулна их сайхан зохицуулна тий. Тэгэл та ямар вэ гэл жинжин хэллийнэ гэдэг. Тэгэл нөгөө хэдийнхаа дуунд нь баярлал ягаад одоо яриа хөрөнд нь цэнэглэгдээл. Тэгэл яг нэг ирээдүйн нэг гэрэлтэй юм шиг санагдал их сайхан болдоо шүү дээ. Тэг би одоо таны ингээл тантай ярьслах хийгээл сууж байхдаа нэг тийм юм бодлоо. Хэрэг одоо та бол хоёр сайхан хүүтэй тий. Стад нөгөө тэнгэр багцсан хөвгүүд гэдэг шиг сайхан хөвгүүдтэй. Гэтэл магадгүй одоо та охинтой байсан бол таны залуу насыг тий өвцөн юм шиг дуурайсан тийм гоё охинтой байх байсан байхтаа л гэж бодчихлоо. Харин залуу ах чинь одоо охин гээл ерөөсөө их мөрөөдөн штэ. Тэгээ охин болохоор охинтой бол бидний үе чинь одоо нуграачд их сайхан санагддаг байлаа. Тэгэл би чинь зүгээр өстой охинтой бол нуграач болно гэж боддог тий. Болгоно гэж боддог. Тэгэл ивэлийн чинь гисэнд огт охин гэж бодоод ямар сайн аав нь нөгөө эмгтэй хүүхдийн открет аваад ирсэн. Яга. Тэгсэн чинь хүү гаргачихл хөвчээсэн чинь яа открет ухаан орсон чинь ингээд би нөгөө хагалгаанд орчоод гарч ирсэн чинь яа открет нөгөө хөрхөө тэр үед би охин баха гэсээр давхуулчихсан. Тэр үед ч одоо нэг шиг ингээд хардаг оншилдог байгаагүй шүү дээ. Тэгэл Польшид очиод ингээд байх чинь тэд нар бас оншилж чадахгүй л байсан тэр үед. Зүгээр хүүхдийн хэв юм байна нэ тэр л гэхээс шүү. Тэгсэн чинь ягаан тонтоход тийм охин гоё мэлтэй юм дээр битэрийн тухай биччихсэн. Тэгээд эвэлд нэр өгж байгаа энтрийг Машка биччихсэн оруулж ирчихсэн. Тэгээ ер нь бол охин мөрөөдөл байсан. Тэгээ ямар сандаа би
хожим нэг хүүхдүүдэд амтнд дуртай болгох гэдэг бас нэг зэрлэг бидний үед чинь муур энтрийн зулцгай чинь барилга дээрээ саядаг тагтаа шууг чавхтаж алдаг энэ төр одоо нөгөө ээж аавын хүмүүжил дутуугийнх бахта одоо өөрснөөсөө бас нялцаагаад шүү дээ. Би одоо эмэгтэй болохоор тэгж байгаагүй боловч тийм нэг харж л өссөн байхгүй юу? Эртээ хүүхдүүд тэгдэг. Тийм болохоор би хүүхдүүдэд бас ингэж болохгүй гэдгийг ойлгох амтнд ойрхон баг амтан гэдэг чинь бас нэг ухаантай хүнд бас хайраа үзүүлдэг те бас тийм хөөрхөн байдаг гэдгийг үзүүлэхэд би амтанд хайртай болох үүднээс загас авч дижижээ 17 аквариумтай 17 алтан загас аквариумд үр тэрийг өөрөө цэвэрлэнэ гэж их зүудрэн тэгээд нохойтой байлаа мууртай байсан. Тэгээд муур маань охин муур байхгүй юу. Тэгсэн чинь Машка ямарсан гэдэг охин төрүүлж өгнө гэсэн харах нэг охин муур төрүүлээ. Бас нэг манай найз нарыг ихлээр тэгдэг байсан. Тэгээд нэгдүгээрт би өөрөө жүжигчин учраас бас ар гэр юм хамаа бас ачаалал өөрөө мэдэрчээж явах хэрэгтэй те гэрүүл төлөвлөлт. Хоёрдугаарт бол бас эмнэлгийн залт байсан учраас тэгээд чадаагүй. Ер нь бол миний мөрөөдөл байсан. Гэхдээ би одоо бэртээ болсон болохоор сайхан тийм. Сайхан бэртээ. Хүүтэй хүн охинтой гэдэг шүү. Сайхан бэртээ болоод тэгээд л магнит энерги байдаг шүү дээ. Одоо тэгээд ач зэнэр ач гарна ач нар гарна өгтөө тийм ээ. Ач нарыг одоо би бас их асуудаг. Яг нэг сайхан нартай өдөр ач малтай болох байхаа. Би тэгтээ хүүхдүүдэд хэлдэг. За миний хүүхдүүд бид нар өөрснөө цөөхүүлээ. Юу яан шүү. Доор бүрээ 3-аас дээш хүүхдтэй болно шүү. Ерөнхийдөө даалгавар өсөж одоо биелүүлэх шүү дээ тий. Одоо ерөнхий сайдын даалгавар биелүүлэх байх гэж бодож байна. Би таныг хантайгаа анх яаж одоо танилцсан тэг ямар одоо сайхан хайр дурлалын түүх байгааг гэж бас сонирхмаар. Тэгээ бас их ирэх байсан гэж би сонсч байсан хүмүүсээс. Тэ? Нөхөртөө одоо ирэхлэлгүй яах вэ? Гэхдээ таныг бол бүр ганцхан өөр байсан гэж сонссон шүү. Батцэг чи энэ ер нь үний юм уу? Өөрийгөө мэддэггүй л байх л та тий. Би юм өөрийгөө их азтай гэж боддог. Миний эргэн тойронд байсан эрэгтэй хүмүүс бол их сайхан хүмүүс байсан. Надад их хайртай байсан. Миний аав нацагдорч гэж хүн байсан л да. Тэгээд аав маань 2 дээд сургууль төгссөн. Одоо тэр үедээ боловсролтой л ордог баг. Тэгээд эдийн засагч мэрэгжилтэй тийм хүн байсан. Тэгээ би аавынхаа одоо эрх охин байсан. Тэр үед ягаад ч одоо айлууд чинь өөртөө төстэй юм эсвэл одоо зан характер юугаараа ч юм ингээд юугаад илүү санагдсан хүүхэд нь миний карманы охин гэж бас ярьдаг тийм тал байлаа шүү. Би аавынхаа карманы охин байсан. Тэгээд дараа нь ээж аав хоёр маань ингээд салснаас хойш манай хой тав Хасбатар гэж хүн байсан. Хэлвчийн ухааны доктор урлагийн соёлын авиац зүтгэлтэй Хасбатар гэдэг орчуулагч шүүмжлэгч байсан. Пап маань болохоор бас их надад их сайхан ханддаг байсан. Дандаа намайг миний одоо ирээдүйд хэрэг болохоор юмнууд ийм ном унш, ийм сонин унш, энийг хараадах гэдэг. Тэгэл гадаа дотоод явуулахлаа дандаа өнгөтэй юм. Энэ манай гэрийн ганц кино жүжигчин гэл очиж өгнө. Тэгэл ээж хэлдэггүй Н.Батцэцэг гэж нэг одоо ийм хүн байх юм одоо нацаг дандаа эрхлүүлдэгс одоо хасаа ерөөсөө үг хэлүүлэхгүй ингээл эрхлүүлчих ингээд ингэдэг байсан. Тэгээд дараа нь Машкатагаа суугаад одоо Машка маань бас их зөөлхөн тийм дөлгөөрхөн хүн шүү дээ. Тэгээд өөрөө надад хэлдэгс анх сууж би чиний фэн юм байгаа шүү дээ гэж хэлдэг. Тийм. Та фэнтэйгээ суусан юм байна. Тэгээд өөрөө надад тэгж хэлдэг байсан. Хэн мэдэх одоо тийм л байсан билгүй. Тэгээд би тэрийг бол үнэн байж магадгүй гэсэн. Ягаад гэвэл Машка маань одоо жишээлбэл үснээс нэг ширхгийг ингэж чангааж намайг явах болохгүй. Тийм муухай элдв тийм харьцаа юу байхгүй шүү дээ. Тэгэл хамгал гоё дууныхаа үгийг надад зориулна, хамгал гоё зохиолоо надад бичиж дүрийг надад өгнө тий тэгдэл байсан. Тэгэл хүүхдийнхаа давуу мав энэ чинь хөрхий угаагаад тэр үчин памперс юм хөө гэж байсан шүү дээ. Тэгэл наранд хараад дэлгэж хараад сэгсрээл дэлгэж хараад шаваа нөө байхгүй байна уу гэж дэлгэж тавиал энэ. Тэгэл юу яадаг байсан. Тэгээд эргэн тойронд байсан улсууд маань их сайхан байгаад хадмууд маань бас их сайхан улсууд байлаа сайхан ээж аав нь тийм сайхан улсууд байсан бас их хүмүүсийн ахмадуудынхаа ээж аавынхаа алган дээр нь л бөмбөрчлээ та. Тэгээд ээж ямарсан та манай хадам ээжийг юм хүм бункрийн тэргээр ингээл цэвэрлээл коридорт арчаад байж хат нь та яагаад энд ингээд юм арчаад явж яадаг юм бэ? Наад Батцэцэг энтрээр ачуулахгүйсэн чи одоо удахгүй төрхлөөр нь би одоо ингээд хог чирээд яваад байна. Тэгээ юу хөө одоо зөвөр бөө микроб чирээд орчихно гэдээ энэ хавийг нугааж ингээд холбогдлоо уусгасаа тийм. Тэгээд юу яажсэн тий. Тэгээд тэр бол тэгээ ээж маань хэлэхлээр тэгдэг
Гэхдээ энэ одоо тэгээд хамгийн ажилгүй нөхөрлийн юм одоо ацтай яваад байх юм даа намайг тэгдэг. Тэгээд эдгүүлсэн. Тэгээд яг тэр бол бас л миний амьдралд бурхан намайг бас мэлалгалтай шагнал гэж байна. Тэр хайрыг ингээд мэдрэхээр хүнд эмэгтэй хүнд ер нь ямар сэтгэл төрдөг юм бэ? Гэхдээ тэр мэдэрж байгаа үедээ мэдэхгүй шүү дээ. Тэгээд тийм байх хэрэгтэй юм. Тийм байх ёстой юм шиг бодно шүү дээ. Тэгээд л чи тэрийг тэгчихгүй яасан бэ? Одоо чи өнөөдөр энийг бит дуусгах гээл энэ өгөхөөс ямар гоё юм биччихвэ гэж хийсэн юм үнэлэхгүй шүү дээ. Тэгээд чи өгчөө тэрийг бичиж дуусгачихгүй яасан юм бэ л гэдэг юм чи. Одоо ингээл бодоход би боддгийн өстэй ямар юм хийжсэн бэ гэж боддоо шүү дээ. Их юм хийдэг, их юм амжуулдаг. Тэгээд хүн ер нь эрэгтэй хүн гэр орныхоо төлөө, хань ижлийнхээ төлөө, үр хүүхдийнхээ төлөө тэгээд гаргаж байгаа шийдвэр, бодож байгаа юм, хийж байгаа юм, төлөвлөж байгаа юмнууд нь яг цэгцтэй байна гэдэг чинь их сайхан. Би Машгагийн өөрийнх нь оюун ухааны чадах, өөрийнх нь зан ааш, тэг амьдралыг авч явах тэр чадварт нь их татагдсан гэж боддог. Тий. Юмд ер нь гэр орныг авч явах, амьдралыг хариуцлах гэж байна шүү дээ, эр хүний. Тэрүүгээрээ намайг татсан. Би энэ амьдралаа сайхан авч явна. Би чамайг би жаргалтай байлгана. Чи сайхан явна. Би чамайг гундаахгүй гэж хэлдэг байсан. Тэг хэлсэн амдаа хүрнэ гэдэг чинь. Тэгээд би тэгэхээр чин тэр хэлсэн амдаа хүрэх нүг үе гэдээ би ч бас тэгхүү мэхүү гээ штэ. Нэрэн тийм гэж тэгж хөнгөн гомоо итгэхгүй. Тэгэл нэг Машга маань яг хоо залуу нас ч өөрөө их сайхан л да би эндээ хийдэг их хөөрхөн штэ. Тийм тэгэл тэр яриа хөөрөө өдөр тутмын байдал тэр хүний чинь оюуны чадах хийж бүтээж байгаа тэр юм чиг татагдсан штэ. Гой нийтмийн програмууд хийдэг байлаа. Тэгэл хүүхдүүд маань бас бидний тэр уран бүтээлийн орчинд өсч бидний инээд нарийн хамт олонны дунд өснө гэдэг чинь сайхан байхгүй. Би хоёр хүүхдээ одоо зодон зохионтой хэрүүл уралтай тийм орчинд өсгөөгүүдээ бас ханиа эргээд бодхол их сайхан хань байжээ гэж боддог тий. Тэр бол хүүхдийн ирээдүйн одоо ихтгэлтэй сайхан байх, өөрөө амьдралд их сэнэгтэй явахын одоо үндсэн үндэс гэж би боддог. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Асаяке Япон косметик. Анх таныг нөгөө одоо хүүхдийн төрүүлж өгөхөд гаргасан анхны сэтгэл нь юу вэ? Оо тий Машка юу? Тий. Оо манай Машка ч одоо бүр газар багтахгүй ямар сонирхолтой гадаа байгаа л байсан гинэ. Тэгэл тэр чинь өвөө шүү дээ 12 сарын 12-нд өөрийнх нь төрсөн өдөр маргааш гэсэн чинь 12 сарын 11-нд би хагалгаанд орох гэдэг. Тэгэл гадаа нь одоо ингээл манайхан бөөнөрөл ирсэн л доор байсан бай хойз тий. Тэгээд та хоёрын хэр өвдсөн бэ? Өвдөж төрсөн. Гэхдээ одоо нөө хаглаад яатсан тий. Тэгсэн чинь хин Машка их санаа зовж гинэ. Тэгсэн чинь тэр өглөө би болоогүй нэг том гэцтэй нэ. Би одоо хагалгаанд орлоо 2 цагийн дараа хоёулаа хөөрхөн хүүхдээ болно гэд цонхон дээрээ гараад зураг шийдсэн байгаа. Нөгөө өдөг чинь өнгөлцөх нь хагаршхаад чи оочлоо тэр ч одоо тийм том гэцтэй байж байгаа юм. Харин би ирэн байгаа. Залуу нас юм байна. Хандаа хүүхд гаргаж өгч байгаа сонирн болохоос ч миний тэр том гэцтэй цонхон дээр байна уу хаана хамаагүй байна шүү дээ тий. Тэгээд нөгөө чинь бүр айчсан доо. Тэгсэн чинь тэгээд би чи 2-3 хоног тэр хаалганы дараас ихэнд орчоод цонхон дээр гарах нь ятгаа өвөнтэй зуулж чадах тийм юугүй шүү. Тэгээд нөгөө ягаан откритик ч орж ирэл ингээд тахгүй. Тэгээд яасан чинь Машка дараа нь над ярьж байгаа. Йоо бис нэр бүр хүүтэй боллоо гээл тэгсэн чинь өөрөөсөө тэгэл энэ дээшээ юм өгсөд явцсан гэнэ. Тэгээд өөрөөсөө гараал хаашаа ч үгүйсэн. Нэг үсэн чи ёолктой тарсан гэдэг. Тэгсэн чинь нөгөө эхнийх хасын хашааны завсрал нөгөө чинь шургаал гарсан юм л. Тэгсэн чи ёолк харж явахгүй юу? Тэгсэн чи ёолктой яг дуудаж би хүүтэй болчлоо гэж. Хамгийн анх таарсан ёолк миний хамгийн их баярлсан мөчийг хуваалцсан ёолк гэдэг байгаа тий. Тэгээд ёолктой таарлтаа би тэгж хэлжээ. Тэгэл ерөөсөө явж өгсөн гинэ. Тэгэл дараа нь нөгөө эмчнэр захиал нөгөө чинь сүйд юм айд юм болно. Одоо бас эмнэлгийн юуны талаар бас хааширчихсан урд нь бас жоохон хал өвдсөн байна шүү дээ. Тэгээд хүмүүс утасдаг юм байна л да.
нөгөө сэхэний нэгийн Батцэцэг ямар байна гэсэн чинь манай юм чарч үгүй би одоо ямар хүнд хагалгаа хийчихвэ. Одоо юм уу их хүн утасч байна л гэдэг. Тэгээд өнөөх нь хөрхөө санаа зовол одоо сэхэ мэхэн гэхлээр л одоо ер нь сэхэхээс наагур ер нь янз бүр болчихоор тийм л хэцүү байдалтай байгаа мэн гэж бодоод танд хүн болгонд л загтаг гэсэн шиг байна. Тэгээд их баярлсан. Тэгээд өөрөө хэлдэг бас би хүүхдүүдийнхээ төлөө бол би өстой нэрийг хэлэхдээ би энийгээ л өгнө гэж ярьдаг. Тийм ярьдаг. Гоё юм байна тий. Үнэхээр гоё хайрна. Та тэгэж гоё амьдарч ингэж ирсэн гэхээр үнэхээр гоё байна тий. Тэг хүүхдүүдээ бол тэгж л хайрладаг гэсэн л да. Тэгэл гэрүүлээ ч гэсэн тэгж хайрладаг. Таныг бас би сонсч лээсэн. Хөдөө яваад машинд сууж байхдаа ерөөсө буудахгүй шүдээ ингэж угаачаал тэгэл одоо маш гах бүх юм ингээл цаашаа хийгээл бүгдийг ингээл яваа. Тэр хүн бас их гоё халамжаа тий. Тий. Хөдөө яваад яг угаасаа жүжигчээ их нэртэй болохоор тэгдэг байсан баг л да. Тэгээд юу яадаг байсан. Заримдаа ч их жиндүү биш намар энэ чинь. Тэгэл сайз юм хомнууд энэ тэр өөрөө гарахтаа ингээд арын хоёр суудлаа хэвтүүлчихнэ. Тэгээд хэвтүүлээд ор дээр энэ тэр бүгдийг засчаад явдаг байсан. Тэгээд урт талд нөгөө миний сайз элдэв шалдуу косметик юмнууд энэ тэр хийчихнэ. Тэгэл өглөө босоо голдуу нуурын ирэг дээр зогсоох дуртай машка. Тэгэл нуурын ирэг дээр зогсоод өглөө босон гутаа. За юу яачих шүтээ гоочих юм жижигхэн төмпөнтэй. Шүтээ гоочих маа гэл. Тэгэл нэг колоны савнд усмс хийгээл хүрээд байна. Өнөөхөө нугаачаал тэгэл би маяг л өгч шít. Тэгэл өнөөх чинь аваачаал. Гой хайр бай. Халамж вэ. Тэгэл нөгөө чинь аваачаал цэвэрлж өрөөл бодвол сүх савнд хийдэг байх л та тий. Тэгэл за одоо косметикийн хумаа ингээд барьчих. За аав нь одоо сайхан халуун цай хийгээд өгнө гэл нөгөө жижигхэн ийм газын пилеткэн дээр усмс энэ төр яваал. Ер нь аж ахуй талд намайг залуух чинь боов хийж өгдөг. Надад костюм ойж өгдөг байсан. Наполеон гээд боов хийж өгөн. Тэгээ би тэрэнд нэг дуртай. Тэгээд чи надад дөрвөлж исчихгүй яасан гэхлээр дор нь одоохоо аавна гэж хэлчихдэг. Тэгэл ийм тавган дээр юу нь бол юм их гоё тийм цэвэрхэн чамин идэх дуртай. Би бол ингээл тогооноос ч гэсэн баг ингээд цавтаа тогон дээр тавил ингээд идчихнэ. Нөхөдөө хээр явдаг зангаараа. Манай хүн бол ерөөсөө яг ингээд тавган дээр гоё тавиа, сэрийн хотх мотгын тавиа, салфеткийн тавиа тэгж суулгах дуртай. Тэгэл өглөөний цай маа энэ ингээд бэлдэж өөл өндөг мөндөг энэ төр тавиал хяма метр хүртэл 2 3 сэрмээ бүх юмнаас ингээд 2 3 ч тавиал. Тэгэл өдөөс авч байгаа суугаад цайгаа уух дуртай. Би таны ярианаас нэг юмыг ойлголоо. Хүн фэнтэйгээ суухаар ингэж сайхан халамжлуулж хайрлуулж амьдрд юм байна л гэж бодлоо. За суугаагүй хүн бол фэнтэг сууч. Тийм ээ. Та залуухаа тэгтээ хайр байна л та тий. Захааг нь асууя л да. Залуу байхдаа тий зөндөө захаа. Одоо өстө нөгөө чи захаага асуу. маш гэмтэлтэй их зовдөг байсан баг те. Тэр сайхан эмэгтэй, тэр гоё жүжигч, энэ үзэсгэлэнтэй эмэгтэйтэй тэгж л хайрлаж авахгүй л ер нь. Айгу аюултай завлан гэж бас байдаг гэж байгаа. Битээр ерөөхдөө тэр өөрснийхээ тэр сайхан муухай юм тийм гэж бодохгүй ш. Залуу багч нь өөрөө ерөөсө мангар дуу юм чинь. Тэр сайхан муухай байна уу? Би юмтай байна уу, юмгүй нь хамаагүй шүү дээ. Өөрснийгээ хараал тогтлоод юм. Би биний хараал тогтлоод байна шүү дээ. Тий. Тэгээд баярлал. Нэг анх битээр нэг жижиг юм бүхтрүү Ford авч ирсэн. Тэгээд тэр Ford-а унаал хоёлын явахлаар нэх жаргалтай. Гэхдээ тэр одоо өхөр тэрэгч байсан жаргалтай байна битээр. Тий. Тэгээд нөгөө Ford маань ингээд арын онгойлхлоор шууд ингээд нөгөө комби гэдэг лөө. Тий. Шууд ингээд шилүү үзүү үзүү энтергээд гадаа салхинд гарчдаг. Би тэгээд шилүү үзүү гадаа гардаг машина хоёлоо солио гэдэг. Багажнд юм уу хийхгээл инглээр юусаа салонд гоо шууд салхи хүлээгээл хүйтэн болчдөг. Тэ таславч тийм юу байхгүй тэгдэг байсан. Тэгэл тэрнийг унаал хоёлоо ч явна хөдөө мөдөө явна. Анх машинтай болчиход гөөм баярлж байна хоёлоо. Тийм тэгэл тэр түүх бүх юмнууд ингээл нойлоос нь амьдралыг эхэлсэн тэр түүх тэгэл яг хамгийн гол нь хүн юмтай юмгүй байхдаа биш эвтэй байх хэрэгтэй юм бэл. Эвтэй бие биенийг ойлгодог, хайрладаг. Тий. Хоосон ч байлаа гэсэн хоёлаа энийгээл байгаа юмаа лавширгаа идэл тэгэл эвтэй нартай байх гэж байна. Одоо ер нь салалт бас их байгаа шүү дээ Монголоос. Тэгэхээр та бид нар бас юун дээр их алдаад байна. Та ер нь анзаарч тэмчэнээс бас нэг төвчээр. Тий. Одоо эмэгтэй хүн бол азаргалтай байхын гол юм чинь төвчээр штэ. Би тэгж боддог. Тэг хүүхдүүдээс гэсэн биелдэг. За миний хүүхдүүд бие биенийхээ алдаа дутдаг. Алдаагүй хүн ерөөсөө байхгүй. Ээж аав нь алдаатай, чи ч өөр алдаа бөөн цуглуулга байгаа. Тэгэхээр ерөөсөө алдаагүй хүн гэж байхгүй юм чинь бие биенийхээ алдааг
уучлж сурах хэрэгтэй. Тийм зайг анх сухтал бодох хэрэгтэй. Энэ бол бурхан биш. Энэ над чиг алдаатай. Би тэрийг төвчих учраас би энтэй сууж байгаа гэдгээ л ухаарах хэрэгтэй. Энэ хизээч өөр хүн рүү харахгүй, хизээч өөр хүн хөтөлж гүйхгүй гэж бодож болохгүй. Хизээ нэг тийм алдаа гарахад миний ханч нэр хүн юм чинь би энэ хүнийг бас хүнийх нь хувьд хүндэтгэж уучлах хэрэгтэй гэдэг зайг л үлдээх хэрэгтэй. Чамаас бүр салаад явчихгоо тохиолдолд бас ухаантай улсууд бол тэрийг мдээгүй юм шиг өнгөрдөг. Жоохон тэрнээс арай тэр хүнийг гүйцэхээр ухаантайнууд нь болохоор авчир суулгаж чадсан чи яагаад ингэсэн бэ гэдэг байгаа шүү дээ. Ярилцдаг. Хамгийн ухаантай нь бол мдээгүй юм шиг өнгөрдөг. Тэгээд тэрнийг өөр яаж холдуулахгүй сайн сайхан чанараараа татах уу гэдэг их чухал гэж би бодлоо. Мдээгүй юм шиг өнгөрөх юм бол бүр даврах юм шүү. Яалаа гэж. Зарим юмыг бол яг хэрэгтэй үедээ одоо тактичнес гэдэг юу вэ гэхээр хэрэгтэй үедээ сонсоогүй, хараагүй, огт мдээгүй юм шиг ингэж чимээг байж чадна гэдэг чинь хүний хамгийн одоо оновчтой арга барил гэж байна. Зөв цагтаа тий. Зөв цагтаа. Дандаа биш шүү дээ, онгор минь. Дандаа биш юм байна. Манай нөхөр бол нэг учиргүй алдаа дутагдaltaй биш гэсэн хүн юм чинь бас алдахаар юм гардаг. Зарим үед буруу зуруу юм хийн. Гэхдээ тийм их том биш хүний хүлцэж болохоор байдаг л алдаа. Тэгтэн би тэрийг ашгүй нэг алдуу гэж шүүрч авал загнаад юм уу эсвэл буруутгаад унж болохгүй ш. Тэр хүнийг эр хүн шиг сайхан байлгахын тулд тэрнийх нь тэр алдааг нь мэдээгүй юм шиг. Миний эр хүн лимчнэстэй алдсан ч гэсэн тэрийг тоохгүй байх хэрэгтэй. Мундаг сайхны л дурдал явчихвал болоо гэж бодож ш. Чи станер үнэхээр гоё зохиол бицэн гэл нэг мөч нөгөө чи маргааш дахиад суугаад нөгөө тэгдэг байсан ш. Тэгээд нөгөө хүүхнүүдийг чи ста ямар сайхан хоолыг гэхэлэр тогоон дотор ороод буслах шахдаг гэдэг шиг чинь хүн ер нь тийм юм шиг байгаа ш. Тийм Магадгүй шүү нэр. Тийм Тэгэхээр хүн ер нь дандаа урмаар дутаж явдаг юм биш үү ер нь. Тийм. Тэгэл ер нь бол хоёулаа байхдаа тэр байгаа аз жаргалаа одоо хэрэлдэж уралдаж ам зурж байсан ч гэсэн хоёулаа байх юм чинь байхгүй шүү дээ. Тийм байна тий. За одоо манай нэгтгэж маш олон эмэгтэйчүүд үзэж байгаа. Тэгээд эмэгтэйчүүдтэй хандаад Батцэг ч бас юу гэж хэлэх вэ? Өөрийгөө хийж болохгүй. Тийм дандаа хөгжүүлж явах хэрэгтэй, хэл ус сурах хэрэгтэй. Чи өөрийнхөө байгаа байдлаар бус тулсуудад дандаа уншиж амжиж байгаа ном байгаа гэдгээ л ойлгох хэрэгтэй. Тийм. Эмэгтэй хүн бол дандаа хүнд одоо нууцлаг бөгөөд нандин байх хэрэгтэй. Тийм би нэг дээр оюутан байхдаа сонсч байсан нэг герман хүүхэн иржилдээ манайд. Тэгээ миний нэг оюутан найз эхэлж байсан. Тэр герман багш хизээтэй гоё тийм бөөмөд унтаагүй юм шиг өглөө тийм гоё сэргэлэн тийм гоё цэвэрхэн орж ирдэг гинэ. Тэгээ би тэрнийг ямар гоё юм бэ? Би том болоод ингэж бодно да гэж манай найз тэгж боддог гэж өөрийгөө ярьж байна. Тэгэхээр би тэгж бодоо хөөх би ч гэсэн бас тэр шиг болох юмсан унтаагүй юм шиг байх юмсан. Тэгээд би өглөө босол яг бол унтаагүй юм шиг байх бол гэж өөрийгөө цохиол ингээд сэрэх гээл тэр өсрөөл тэр тэгдэг байсан шүү дээ. Тэгэл нүүр аметрэ дүсгэц гэнтрэ самнаал би унтаагүй юм шиг өчигдрийнхээ гой сэргэлэн шиг л байна гэж бод заримдаа тэгээ унтаа сэрэлнөө. Тэгж боддог байсан. Гэхдээ тэр ирмэлзэл бас хүнийг их сэргийг цовоо байхад их хэрэгтэй юм шиг байна. За баярлалаа ингээд манай студид хүрэлцэн ирч. За мөн ээжүүдтэй маань манай хөтлөгч нартай сайхан яриа өрнөсөнд маш их баярлалаа. Баярлалаа. Юу вэ? За бидэнтэй хамтран ажилладаг Хамуур брэнд байгаа. Оо за. Таныг олон гоё олгоно Батцэг ч. Олон хөөрхөн болгоно. За Монгол үндэсний брэнд. Тий, манайх үндснийхээ брендийг их дэмжих хэрэгтэй тий. Би үнийн ер нь гайг байх юм бол Монголынхаа ямиг авч үгүй ядаж хүнд бэлгэлсэн ч гэсэн гэж бодол авдаг шүү дээ тий. Монголчуудаа л их дэмжих хэрэгтэй байгаа. Гадна дотногоо Америкт байгаа улсууд бол монголчуудаа их дэмждэг л дээ. Ягаад гэвэл нутгаас хол байхлаар хүн илүү их нутаг орноо сандаг. Тэрнийхээ ирчээр бас өөрийнхөө монголчуудаа яавал тусгах уу гэж боддог. Тэд нэр илүү их одоо бивэнтэйгээ атаа мөчөөрхөл энтрийн юм цайраад арай жоохон бас хүнд өгөөмөр ханддаг тийм санхүүгийн боломжч бий болсон байдаг. Тийм болохоор монголчуудаа илүү татна байдгаа тэр улсуудыг бол тэгээ хүүхдүүдээ ч гэсэн бас ирээдүйн бодож тэд нэр явж байгаа шүү дээ. Тэгэхээр би та нарыг ч гэсэн бас ингээд ардаа өөр хүүхдтэй бас ирээдүйн Монголын иргэд ирээдүйн Монголыг авч явах улсуудыг өсгөж хүмүүжүүлж байгаа их хариуцлагатай улсуудыг бид нар чинь тий. Тэгэхээр тэр сайхан хүүхдүүдээ ирээдүйд нь эрдэм боловсролтой дэлхийн хэмжээнд юмыг дүгнэж харж дэлхийг алган дээрээс хардаг зөвхөн Монголоо биш тий. Тийм улсууд болгож хүмүүжүүлээрэ гэж хүсээ. Тэгээд үр хүүхдийнхаа аз жаргал, үр хүүхдүүдийнхээ амьдралын тэр их амжилтаар нь дандаа жаргал эдэлж яваарэ гэж юрэ. Баярлалаа.
Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Асаяке Япон косметик. За ингээд ээжүүд нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Бид та бүхэндээ Монгол улсын гавьяач жүжигчин тий Батцэцэг ихчийнхаа халуун дотн сэтгэл хөдлөмөр тэр сайхан ярилцлагыг хүргэлээ. Үнэхээр сэтгэл хөдлөж байна. Харин тий. Одоо ингээд шинэ зочид ирэх болгонд би бас аягүй хэмээг олж авч байна. Маш их зүйлийг ухаарж байна. Тэ одоо өнөөдрийн ярилцлаган дээр ихэд л одоо хүүхдийн хүмүүжлэлээр бас яаж бид нар анхаарч ирээдүйд нь тэ бас том энэ хүн ч одоо бараг 30 настайдаа бас аягүй том шийдвэр гаргасан байгаа байхгүй. Тэгэлгүй яах вэ? Ер нь шийдвэр ерөөсөө оройтхгүй гэж би боддоо штэ. За ингээд бүх одоо тэ бодлуудыг бүх шийдвэрүүдийг үзэгчтэй үлдээ энэ түрээд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Дараагийн даваар хүртэл баярлалаа.